дараг ирэхм гүшүүдээ. Монгол улсын засгийн газраас 2024 оны 8 дугаар сарын 30-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол улсын 2025 оны төсвийн тухай, үндэсний баялагын сангийн 2025 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн хоёр дахь хэлэлцүүлгийг төсвийн байнгын ороо 2024 оны 10 дугаар сарын 30-ны өдөр өдрийн хуралдаанаар хэлэлцэж олонхын дэмжлэг авсан саналуудад Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-13 дахь заалтын дагуу тус хуулийн 71-7-2, 71-7-3 заасан шаардлагыг хангасан хэсэгт талаар дүн шинжилгээ хийж дараах дүгнэлтээ өргүүлж байна. Төсвийн төслийн хоёр дахь хэлэлцүүлгийн үеэр төсвийн ерөнхийлөн зарчмын хооронд зардал шилжүүлэх нэг санал, төсвийн ерөнхийлөн зарчмын төсвийн багц доторх зардлын зохицуулалтыг зориултыг өөрчлөх нэг санал, урсгал зардал нэмэгдүүлэх нэг санал, мөн хөрөнгө оруулалтын зардал нэмэгдүүлэх болон бууруулах саналууд тусаас гарсан. Урсгал зардлын үед мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэн, урмал газар тариалангийн хүрээлэн, урмал хамгааллын хүрээлэн, мал эмнэлгийн хүрээлэн, ангаах ухааны хүрээлэн, уламжлалт ангаах ухааны хүрээлэн гэсэн 6 эрдэм шинжилгээний хүрээлэнгийн сангуужилт болох 16 тэрбум 492 сая 500 төгрөгийг Болцрлын сайдын төсвийн багцаас Монгол улсын тэргүүн шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайдын төсвийн багц шилжүүлсэн. Жижиг дүнд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд тусгасан 49 тэрбум 831.9 сая төгрөгийн зээлийг жижиг дүнд үйлдвэрлэлийг хөгжүүлэх хөнгөлтэй зээлийн хүүгийн татаас болгон зориултыг өөрчилж байгаатай холбогдуулан урсгал зардлыг мөн дүнгээр нэмэгдүүлэх, орон нутгийн хөдөөгийн багуудын хөгжил залуус чиглэсэн үйл ажиллагааг дэмжих зорилгоор Монгол улсын сайд засгийн газрын хэрэгжлэх газрын даргын төсвийн багцыг 2 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлснээр нийт 51 тэрбум 831 сая 900 төгрөгөөр 1000 төгрөгөөр урсгал зардал өссөн байна. Хөрөнгийн зардлын хувьд хөрөнгө оруулалтын 5 төсөл арга хэмжээний 2025 онд сангуучих дөнгө 17 тэрбум 820.3 сая төгрөгөөр нэмэгдүүлж, мөн 2025 онд 4 тэрбум 850.50 сая төгрөгийн сангуучих дүнтэй хөрөнгө оруулалтын 2 төсөл арга хэмжээг шинээр нэмснээр 2025 онд сангуучих дүн 22 тэрбум 670.3 сая төгрөгөөр нэмэгдэж, харин 2025 онд 1 тэрбум 380 сая төгрөгийн сангуучих дүнтэй 2 төсөл арга хэмжээг хасч үргэлжлүүлэн хэрэгжиж байгаа 5 төсөл арга хэмжээний 2025 онд сангуучих дүнг 23 тэрбум 290.3 сая төгрөгөөр бууруулснаар хөрөнгийн зардал 2 тэрбум төгрөгөөр буурсан байна. Жижиг дүнд үйлдвэрлэлийг хөгжүүлэх зээлийн хүүгийн татаас болгон зарцуултыг өөрчилж байгаатай холбогдуулан эргэн төлөгдөх цэвэр зээлийн дүн 49 тэрбум 831.9 сая төгрөгөөр буурсан. Урсгал зардлыг 51 тэрбум 831.9 сая төгрөгөөр нэмэгдүүлэх, хөрөнгийн зардлыг 49 тэрбум 831.9 сая төгрөгөөр тус бууруулах зохицуултын саналууд гарснаар төсвийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-2-6 заасан зарчимд нийцэж төсвийн нийт зарлага ба цэвэр зээлийн дүнг нэмэгдүүлэхгүй байх нөхцөлийг хангасан. Хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний нийт саналыг гаргахдаа төсвийн тухай хуулийн 29-р зүйлийн 29.3-1-1-с 29.3-5-д заасан зарчимд нийцүүлж 29-р зүйлийн 29.4 дэх хэсэгт заасан шалгуурыг хангасан байна. Төсвийн төслийн хоёр дахь хэлэлцүүлгийг явуулах үед олонхын дэмжлэг авсан саналууд нь засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн төслийн зарлагын болон алдагдлыг нэмэгдүүлэхгүй байх Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-7-2, 71-7-3 заасан шаардлагыг хангасан гэж дүгнэж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.